За Нолуурын их суртал холбоотой асуудал өнөөдөр хэлцэж байгаа. За их чухал асуудал ярьж байгаа гэж бодож байна. За Нолуурын салбар бол манай улсын экспортын гол салбар байгаа маа. Бид бас эндээс тодорхой хэмжээний валют оруулж ирдэг юм том салбар. За нийт бол энэ 2020 онд бол 12.2 мянган тонн ноолуур бэлтгэн. За түүнийх нь 30% буюу 3 мянган тонныг нь дотоодын үйлдвэрлэлтэд боловсруулж төх үйд болон бүтээгдэхүүн үйлдвэрлэл нь за үлдэж байгаа 7 мянган тонныг бол гадаад зах зээл гаргана гэж ингэ тооцож байгаа юм байна. Тэгэхээр манай малчтын хувьд бол хамгийн гол орлогын нэг их үүсвэр нь бол яхааргүй ноолуур байгаа маа. Энэ ноолуур чинь одоо гахаар л малч чинь нэг зээлээ дарддаг. Ноолуур гахаар л одоо аймаг сумдын дэлгүүр хоршоо чинь борлуулалт нэмэгддэг. Ноолуур гахаар л оюутнаас эхлээл олон зүйлийн сургалтын төлбөр, янз бүрийн одоо төлбөрийн үйлчлэгээ явагддаг. Ийм учраас бол Монгол улсын эдийн засгийн эрхлэлтэнд бол их хамгийн чухал нөлөө үзүүлдэг салбарын нэг нь бол яхааргүй энэ ноолуурын салбар байгаа маа. Тэгэхээр бол бид нөр ноолуураа бүгдийг нь эх орондоо одоо боловсруулаад үйлдвэрлэдэг чадахгүй. Зөвхөн 30% нь бид нар боловсруулж үйлдвэрлэж байгаа. Үлдчихэж байгаа 70% бол анхан шатны боловсруулалт хийгээл гадаад зах зээлд гаргаж байгаа. Энэ оны хувьд бол үнэхээр хүндрэлтэй байдал үүссэн. Энийг бид нар бол одоо хэлэх ёстой. Дэлхийн зах зээлд ноолуур хань шунсан. Дэлхийн одоо гол томоохон ноолуурын бүтээгдэхүүн ноолуур худалдаж авдаг одоо улс орнуудад нь коронавирус маш хүчтэй дэгдсэнээс болоод үйлдвэрүүд нь хаагдсан. Итали, Испан, Франц, Америк нэгдсэн улс гэдэг. Тэгэх хятадын зах зээл ямар байгаа вүлээ гэд. Гэтэл бид нэр их өндөр одоо ийм нөхцөлд ноолуурын үн ханши их өндөр барьж байна гэд ингээд тогтооцсон юм аа. Тэгээ одоо үл ноолуурын ханштай холбоотой асуудал хүн бүгдийн санаа зовоос асуудал болоод байгаа юм. Өнөөдөр улс орн дээр бол дунджаараа 100 мянгаар авна. За тэгээд доошдуулаад ноолуурын чанараас хамаарат авнаа гэд тогтооцсон. За энэ ханшид хүргэнэ гэдэг бол одоо хүндрэлтэй байгаа. Тоолол өвөр анга аймагт бол өнөөдөр бодит байдал дээр нэг 40-45 мянган төгрөг л байна 1 кг ноолуур. Гэтэл 85-аас дээш авна гэж зарлчихсан. Тэгэхээр энэ ханшаа ер нь нэгдүгээр би барьж чадах юм уу? Яг одоо энэ ханшинтай хүргэж гэж асуух гээд байгаа. Хоёрдугаарт нь бол энэ ноолуурын зах зээлийг өргөжүүлэх, ноолуурын үн ханшаа доторхтой барих үднээс түүхийн ноолуур гаргахыг хориглодог засгийн газрын дотоод эргэж харах чиглэлээр засгийн газар бодод төлөвлөж байгаа юм байгаамуу? За гуравдугаар нь коронавирус буюу COVID-19-тэй холбоотойгоор гадаадаас орж ирж, ялангуяа урд хөршөөс орж ирж ноолуур бэлтгэдэг хүмүүс нэмэлтгүй шүү дээ. Энэ чинь 5 минутаар хэлчих чаа тий. За за улаан сайд ойлгоо. За тогтгосрын гишүүний асуултанд хариулъя. За энэ одоо дундаж үн аймагуудаар тогтоосон доод үн хоёрын хооронд бол 20% зөрүү байгаа. Тэгэхээр энэ бол одоо тэгдлээ их өндөр тогтоогдсон гэж би бодохгүй байна. Хятадын одоо зах зээлийн дундаж ханшаар бодоод үзэхэд 1 кг бохир ноолуурын үн 140-өөс дээш байна. За Schneider Group-ийн одоо өмнөр удах юм бол тэрнтэй зөвлөлөхгүй. Тэр бол бараг жишхгүй. За дотоодын одоо зах зээлтэй харьцуулах юм бол энэ өмнөх оныхын төвшинг бид нэр харгалзан үзсэн л байгаа. Тий. За тийм учраас одоо энэ дундаж үнийг бол бид нэр одоо хөрхийг зорих ёстой. Энэ жилийн хувьд нэг онцлогтой. Ягаад гэвэл одоо тодорхой цаг хугацааны одоо юм боломж байгаа учраас малчд бол ноолуурынхаа чанарыг сайжруулах, хог шороогийн цэвэрлэх, хялгасын одоо бас ангилах, өнгө будгаар нь ангилах замаар одоо улсын тогтоосон стандартад хүргэж борлуулах энэ бололцоо бол бас байгаа. Тэгэхээр энэ бололцоогоо ашиглаад ингээд одоо аль болохоор одоо доод үнээсээ дундаж үнийхээ төвшинлөө ойртуулах энэ боломжийг бол бид нар малчдаа олгож байгаа юм аа. Тий. Гэдгийг одоо би бас энэ зориуд хэлхийн зүйтэй баха гэж бодож байна. За түүхийн ноолуурыг хориглосон шийдвэр засгийн газар дээр бол одоо тийм хатуу шийдвэр байхгүй. Гэхдээ бид энэ одоо зохицуултуудыг боловсронгуй болгоно. Өмнөх жилүүдэд бол одоо богино хугацаанд ноолуурыг бэлтэж гаргадаг. За тэгээд одоо цаг агаар салхи шуур гэхтэй байснаас болоод манай ноолуур бол бохирдол ихтэй байсан учраас
импортлогч буюу хүлээн авагч тал маань одоо хатуу юм угаас нь олоор авах зачин бодлого барьж исэн байлээ. За тийм учраас бол одоо нилээдгүй хэсгийг нь бол угааж гаргаж исэн. За мөнгө одоо 20-30% нь бол угаагаагүй л борлогдож исэн. Энэ статистикийн мэдээ харахад тийм л байдаг. Нийт боо одоо бэлтгэсэн долларын 30-40% дотоодоо боловсруулж хэрэгэлдэг. За цаана үлдэж байгаа нэг 40-50% нь бол угаагаад гаргадаг. За тэгээд цаад 30-40% нь бол ингээд боловсруулалтанд ордоггүй байна гэсэн мэдээ байдаг. За энэ жилийн хувьд бол бид нар одоо ноолуурын чанар сайн байгаа. Хэрвээ импортлогч тал энэ бэлтгэн нийлүүлэгчд өөртөө өсвөл бид одоо түүнийг түүхийгээр нь одоо ингээд шууд экспорт нь гарах болцоог нь одоо нээж өгнө. Энд дээр ямар нэгэн саад татгар бол гаргахгүй гэж бодож байгаа. За. За. Их засаг танхим бэлэгдэх юм. За, гүшүүдийнхээ амрыг ирье. За, энд бид нар Малтын хотод үйлдвэрлэгддэг нэг бүтээгдэхүүнийхэн тухай ярьж байна. Өнөөдөр сүүлийн 30 хэдэн жилд малчид маань ёстой өөрсдийнхөө зөнгөөр л